Jak mungku kena ike tu cecit tanas. Бүх юм урвж ин мөнгнөөс бол бүх юм гоё чөлөөтэй хийж болохгүй шин. Эрчэн дээр хаан бүрийг андаар нь удагдсан. Арын модод жагнаас хэдэн бүтээсэн. Харамсалтай түүх. Надаас их юм үзчтэй нөө. Би бол хажид нь юу чиш юм байна гэж тэгээ. Юу болчих вэ юм чинь?